За сайн байцгаана уу? Би Adform компани 5 салбар дээр нэг зайсан 24 салбар дээр ирсэн байна. Энэ салбар нь 4000 гаад нэр төрлийн юм бараатай бөгөөд яг одоо эрүүл мэндийн хайрлах сар аяны хүрээнд 500 гаад нэр төрлийн бараг 5-50 өртөл хямдруулсан байгаа юм байна. А гэдээд гэртээ хөрвүүлэхээр бол 1800-1801 болон Aftec Hz-ийн менээр залгаад хөрвүүлээрэй. Гэртээ хөрвүүлээрэй. Эрүүл мэндийг хамтаар хөрвүүлээ. За ингээд бид ханиа томооны талаар бяцхан зөвлөгөө мэдээлэл авахаар Амглан амарч газрын ахлах зэрэгтэй нэрэ имч ангаахааны магистр уран чимээ гэмжээс зөвлөгөө авъя. За имч одоо ханиа томоо маш их ихссэн байна. Тэгэхээр одоо хамгийн ихэнд уурчлан зэрэглэх арга зам нь юу байгаа юм бэ? Тэр талаар сайлгаж. За амьсгалын замаар одоо бүх насны хүмүүсийг өвчлүүлж байгаа амьсгалын чөчмөг халдварт өвчнөг томоо гэж байгаа тийм. Амьсгалын замаар өвчлүүлж байгаа учраас бид нэр энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. За хамгийн түрүүнд яах вэ гэхлээр одоо жирэмсэн ээжтэй нэраа хүүхэд бага насны хүүхэдтэй ээжүүд маань олон нийтийн газраар явах ба. Гарцаагүй шаардлагатай ялсан тохиолдолд амны алд хэрэглэх. За мөн гарын ариун цэвэртэй гараа савдаж угаахаар ариутгах хэрэглэх. За ингээд гэрте ороод ирсэн тохиолдолд хамар хоолоогоо зайлах хамраа угаах. А мөн өрөө тасалгаагаа гаржуулах одоо илчлэх сайтай хоол хүнсээр витамин тий амин дэмэр баялаг хоол хүнсээр хоол одоо хооллох энэ зэргээр бол одоо мөн товлолт одоо нэг томог эсрэг вакцинд хамрагдаад томоогоос уршлын сэргийлэх бүрэн боломжтой. Одоо бүх өрх дөргийн эмчлүүд дээр товлолт вакцин хийгдэж байгаа гэсэн тий. Аха. За одоо хэрвээ одоо ингээд сэргийлээд барсангүй туслалаа тийм ээ. Тэгэхээр одоо 0-5 насны болон жирэмсэн эхчүүд маань хамаагүй вирус эсрэг иммунүүд болон антиоткууд хэрэглэж тийм хүн дэмнүүд хэрэглэж болдоггүй шүү дээ. Тэр одоо хамгийн ихний зөвлөл арга нь юу гэдэм бэ? Та томоогоор өвчин тохиолдолд яах вэ гэхээр хамгийн түрүүнд нөгөө хамар хөө одоо ерөнхий шинж тэмдгүүд байдаг шүү дээ тийм хамар бит өрөг болчин өвдөг халуурах тийм за энэ тохиолдолд яах вэ гэхээр хамгийн түрүүнд хамрын ямсгалаа чөлөөтэй байлгах хамраа угаах одоо хамрын хэд мэдрэгшлээ бууруулах хамрын ямсгалыг чөлөөтэй байлгах юм за хамар угааснаар ямар ач холбогдолтой юм бэ гэхээр хамрын хөөнгөшил буурах мөн одоо нөгөө хамар залгуурт байгаа одоо нөгөө өрсөл маань одоо доо замыг одоо өрсөлдөхгүй байх дамжуулахгүй цаашаа мөн хит мэдрэгшлийг нь бууруулж нөгөө шүүрэл багасгах ийм ач холбогдолтой байдаг. Мөн одоо хуурай болон цэртэй ханиалах тий бурс олон өрслийн үед бас утлаг эмчилгээ бид нар орч үед төлөхөө хэрэгжилж байгаа. За утлаг эмчилгээ маань ямар ач холбогдолтой юм бэ гэхээр амар бол бага насны хүүхдүүд нар ийм ууж чаддгүй шүү дээ тий. Тэгэхээр манзар үүсгээд одоо уушиг болон одоо амьсгалын замын одоо гуурсан хоолой өрг үсгэх тий цэр шингэлэг хавхлах ингээ өрсөл намдах юм ийм одоо утлаг хийж байгаа имэйл шууд хоолой руугаа уушиг руугаа оруулж ийн л гэсэн үг юм байна шүү дээ тийм ээ биеэр ингээд хадаадч байхгүй боохгүй тийм ачаал бүрдэл за тэгээд одоо өндөр халуураад халуун буухгүй байх чээж давчдах тий булчин шүрмэс өвдөд намдахгүй байх бага насны хүүхдэд бол хоолндоо дургүй байх тайван бос ойлгох биеийн температур буурах өндөр 38-аас дээш халуун буурахгүй байх чээж одоо хонхолцох амьсгалын тоо олших тий одоо ийм шинж тэмдгүүд илэрх юм бол одоо ээж эцэг эхчүүд болон хүмүүс маань арт иргэд маань эмчид хандаж эмчийн зөвлөгөөний дагуу энэ тариага хэрэглэх хэрэгтэй. Ер нь бол хүндэрсэн байна гэж үзэл эмчээс зөвлөгөө авах нь шүү дээ тийм ээ. За зөвлөгөө өгсөн маш их баярлалаа. За баярлалаа.